Яа энэ цэргүүдийн цусыг л харчих гайс энэ цэргүүдийн зөөрөн цусыг л харчих гайс энэ HP гин гайс. Oh my god. 641,000 HP гэд боддоо гайс. Окей, заа сайн байцгаана уу гайс. Та байна. Тэгэхээр энэ удаагийн бүсээр хөтүүлээ. Infinite mod хөтүүлээ хийх болно гайс. Infinite mod гайс. Хөтүүлээ хэр ол явах харах болно. Тэгээд би сүүлд бичлэг оруулснасаа хойш тэгээд хүмүүсээ хэр сайжруулсан хэсгээдүүлээ бас хэдүү харж хэдүүлээ бас танилцуулна тэгээгээс та нар гэс нэг юм анзарч байна уу гэс. Ингээ сайн хардаа гэс. Та нар гэ нэг юм анзарч байна уу гэс. Юм анзарч байна уу гэс. Нэг тийм тат юм байна даа гэс. Тийм ээ гэс. Энэ бол гэс контент креатор гэх би тайтл авсан байгаа гэс. Oh my god. Oh my god. Контент креатор. За. Тэгэхээр хэд л одоо юу вэ наа? Infinite mod руу хөтөлөе ямар хүмүүсийг авч орхоо гэдэгт хэдэл одоо танилцсан зөө юу гэсэн. Ямар хүмүүсийг авч орох вэ? За одоо тэгэхээр ингээд юу вэ даа гэсэн. Тэр лист энэ гайс Meta SA Meta support гэх одоо энэ дундаас хэдэл одоо харж байгаа хүмүүсээ сонгоно. За одоо эхний юунд болохоор гэсэн story mode challenge raid paragon төр ерөнхийдөө meta байдаг. Хүмүүс бол яг одоо энд байна гайс эс тэрд нэгдгэр хүмүүс байна. Гэтэ энэ бол хэдүүлэн одоохондоо их ямар ч хамаагүй. Тэгээд хэдүүл өнөөдөр инфинити их болохоор инфинит төр ямар хэрэнүүд мета байгаа мб гэдгийг хэдүүл яг одоо харъя. За. Мета дээр алокард мэдээж угаасаа байна. Би виджет байгааг жоохон гайхаад байгаа. Виджет гэхдээ яах вэ? Өндөр дэмж тэлдэ, ер нь давгүй л дээ. Гэтэ фул эё биш. Фул эё биш гэлээ мульт шотто болохоор ер нь нэг дэмж хийхд урд байгаа нилээ гэдэг хүн л ер нь дэмж ер нь хийчихдэлтэй ер нь бас давгүй л дээ. За тэгээ 3 дэх юм бол тэнгийн байна. Тэнгийн бол 3 плейсменттэй гэхдээ маш өндөр дэмжтэй. Нэг нь 20,088 болоод л дэмж юм баг. Тим бизнес дэмж бафтай. За тэгээ игрэс байна. Яг рил дэмж бол тэнгийнээс бол бага дэмжтэй. Гэхдээ игрэс болохоор давуу хоёр талтай. Нэгт давуу тал нь мэдээж босс дээр 25% илүү дэмж үзүүлдэг. Тэгээд стандулт хөвөр илүү байдаг байна. За тэгэхээр Chain бол тэгээ мэдээж байна угаасаа. Chain бол 5 плейсменттэй. Тэгээ маш том аятай, маш том рейнжтэй. Тэр ер нь бол ялчгүй сайшаагдаад байгаа юм л да. Тэр ялчгүй сайшаагдаад байгаа юм. За би яг үндэ бол штэ. Би алкорд л бүр мөнхийн чичирсэн заяо. Би бичлэг хийхгүй уудсан штэ гайс. Би яг үндэ алкорд л өөрөө битүү чичирсэн. Яг үндэ авч чадаагүй. Тэгээд. Одоо миний нийт үрсэн чимийг харалтаа гайс. 192,000 чим би. Би бараг 200,000 чим үрээд авч чадаагүй байна. Тэгээ би трейт рэролын хувьд гэх юм бол би бүх трейтээ би игрэс зориулж байгаа. Гэхдээ би одоо хүртэл юу ч авч чадаагүй л байгаа. Сүүлд хэдр олцсон рейндж нэг үнсэн. Тэгээ одоо гайс одоо надд ерөөсөө трейт олборлох надад ямар ч тийм боломж байхгүй болсон. Yes би бүр энэ хавийн нэрэ гайс нэг юм хэлэхэд мана гайс нэт гайс жижирсэн байгаа гайс. Тэгээ бүх юм лов дээр тавьчих шүү за гайс. За эндээс ингээ харах юм бол эндээс 50-ыг авах болно шүү дээ би бүгдийг нь авсан байна. Бүгдийн аваа бүгдийн эгрэс дээр дарсан гэсэн үг. За эндээс 25 явах боломжтой 25 уулангийн аваад мөн бас эгрэс дээр дарсан байна гэсэн. Бас л аваагүй байна. За тэгэхээр хоёр мөгийн үнтэй л орохгүй чамаа баа юулгана. Вичитаг авч орохгүй. Тэ. Вичитаг авч орохгүй. Чайныг авъя заяо. Тэнгүү тэ. За дэмж бафтдаг охиныг бол авчихъя гэсэн. Тэгээ нэг мөгний үнтэй орно. Тэгээд өнөр та нар анзаарлаа гэсэн 3 шар оттойгоо згээс Assassin 3 оруулсан. Chain-ыг бас Assassin 3 оруулсан байгаа шүү загээс. Бүм. Is that good guys? Ингээд гүст юм уу? Зээ орж ирсэн guys. За. Манай хүмүүс өвдөх юм бол guys, trade дутгалтай болохоор би range-ийг нь маш сайн ашиглах хэрэгтэй хүмүүсийнхаа. Нэрээ guys, одоо манай damage бафтдаг хүнийхээ би юу гэсэн юм нэрээ? Юу үлээ? Энэ гэж юу нүлээ? Damage бафтлаг үндэ би evo хийгээд range-ийг бас бафтлаг болсон guys. Бафтлаг болчихсон ба би нэр одоо юу гэж юм шиг яаж би tax HP-г танах бас харуулахгүй бол бас болохгүй байна. Шууд 1400 HP-тэй хүмүүс гарч ирж байна. За одоо чи placement дээр одоо хүмүүсээ
хүмүүсэл маш дүр тавих хэрэгтэй. Гол нь тэр ихлэх мөнгөний хүмүүсийг үжүүлнэ. Мөнгөний маш том ачаалт ордог. Infinite mod бол энэ хитэгээ тулгаал. Тэг би бол ихлээд сумжинуу тавиад эхэлчих тийм үү guys. Эхлээд сумжинуу гээ. Ягаад тэр сумжинуу чи guys kill хийгээд max та 40% damage buffer дээр авдаг. Тэр үед маш өндөр damageтэй болдог байгаа. Мөнгөний хүмүүс. Би guys дээр тань нэг юм хэлэх үү guys. Би яг үнтэй энэ мөнгөний үн дээр guys хорчон үлээвүүлээ. Тэрнтэй үнэс би бүр яг үнтэй айд ш guys. Тэгсээ бус хүмүүс нэгээс mon орчгүй заяа. Mon орчгүй ээж roll доод тийм fortune авцсан үнэс би бүр яг үнтэй айд ш guys. Бүгнээр л авцсан байдаг гэхээр яа. Басан яа энэ нэг cool down ихтэй. Чи харалт чадах болов? Тэр харалт барах юм болов? Түр. Ий энийг хоёр цохих юм уу? Цохих чадах уу гахаас өмнө? Oh my god, brother. Oh my god, brother. Oh my god. Би өөртөө энэ зав чайн тавих юм байна те. No, brother. За хоёр. Яа энэ хоёр харгалах жоо чанга юм байна да. Үгүй энийг хоёр цохих юм уу, brother? Ий, brother. Ий. Please. Дараагийн би яаж вэ? Мөнгө орж ирэх чинь энэ хоёрыг гээд тулчмаар байдаг. Please. За энийг давхарлаа нэг цочих, давхарлаа нэг цочих. Please. За одоо нөгөө тийм чаян явчихна. Ээ, тэндэн тээж юм дутгах. Оо, за болцсон. Болцсон. Май, болцсон шүү. За одоо. За гадаа хүрээг нь сайн харж байгаад. За нэг юм байхад болно доо. Ингэж тавьчаад чиний хажууд май. Би шалтаг үзхөө. Залтаг үз. Сонжиний чи бол демиж яа одоо фармдаг байж гин. Цаан сайн хөвжүүлнэ. За та нар гайс одоо би хүний тахуудын гадуурны ингээд саал хүрээ байгаа гэсэн. Энийг нь яаж гарах уу гэвэл гэсэн. Энд чи юм байгаа гэсэн. Show max range on placement гэж байгаа. Энийг гайс on болгочихвол та бүхэн. Аа max range дээр хийдвэрх боломжтой харах боломжтой шүү. За гайс. За бараа чи одоо энэний цаашаа гаргамааргүй даа хүн. За ер нь юу яа эхлээд сонжин уу игрис гэж явъя. Yes. Сонжин уу 8 дараа үчсэн гэсэн. Одоо ингээд сүүдэн зэрэг гардаг болчихж байгаа юм. За игрис. Игрис жоохон damage buff авах юм бас болдож тавина. За нэг юм байх болно доо. Чи гайгу давгу. Buff авчин мэт дээ. Бровски. О, чи нэр нь ороггүй штэ. Хүү хэвчтэй. За хаахан нь тавьмаар юм бтэ. За ингээл тавьчих та хөө. Йоу йоу йоу. Зар дээр буусаач нар дээр үжи тагарч гэн. Одоо нэг халтхгүй чи нэр зарад мөнгө оруулаад ирчих юм уу гэсэн. За одоо boss time юм штэ. Ии. Ии брата. Та их сонжийн үүтэл буруу удаа баг. Ии брата. Дэмж ч гон давгүй энэ да. 61000 дэмж. Гарахгүй дэ манайд. Энийд гарахгүй дэ. Аа, буруу тацаар гарах чая. Эхлээд би full AO-тай хүний гарах гэсэн юм байна. Айгуу, тийм байсан шүү дээ. Энийг би одоо зөнгө strongster тавьчихвал мижиг таг. Алах юм шүү дээ яг. Оо? Оо? Strongster тавьсан чинь аа, HP-ийг багасгаад энэ хитээс баг болонгоо тайх болчих юм уу те. За, first-ийг тавьяа. Чиний range бол том шүү дээ. Yes, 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 yes. За мундаг да. Итнийг алдахгүй юм шиг байна гэсэн. Итнийс 70 дуусах юм битүүс зараад бас. Энэ үг нь full AI болчихвол жоох амарч гадаа шүү. Жоох амарч гадаа шүү бас. А энэ бол яг энэ намаки хамгийн амархан босс нь Vegeta араас нь Freeza ордог гэсэн. Freeza талцтай очлоод үргэдэг Vegeta тал ямар нэг impact байхгүй. Ээ зүгээр л очив. Үсний дуусах үлгээж ич. Оо, Dory од юм. Энэ зүгээр шилдэлтэй босс байгаа. Гайгүй. За би нэг дарч одоо тэнгуудгаас Игрис бавлагцсан. Алич нэг зүгээр зогсоод тоод урах юм. Ойт. Сүүд ташууд нэг баф ороод ирсэн. Одоо сүүдэн зэргүүд очиж мөргөөд тэгээ дахиад баф авах байх шүү баг. За чи болсон. Одоо энэ дараагийн сүмжин үү? Yes, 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 yes. Заманы хамгийн ихний их юм ямар дэмж талсан байна. 20000 орсон баг минь тий. Ааха. Нихт илүү дэше явд юм да. Яагаад тийм баг болчихо? Аа, дэмж чинь нэмсээр л байгаа юм уу? Аа, окей, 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 sorry, sorry. За чи одоо босс харж байгаа сүүдэн зэргийг харах юм. Сүүдэн зэргийг харах. Сүүдэн зэргийг харах. Оо, аргон бид юм бэ штэ. Аргон ч ухчих та гинт шилдэ болоод санагч л үү, тэ? Yes, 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 yes. Yes, yes, yes. Чари нөө гайгүй нөө. За, пүлэй явахад идэх туу. Яа, за, юугаа буруу бодож тавьсан юм бэ шүү. Wait. 47. Ингээд юм аа. За, зээ, зээ. За, одоо ингээд гиу тайм да, guys. Гиу тэдэд одоо танилцсан да. Гиу гэж нэг хулгараа бай. Яа, яа, тэр гиу бол үнэхээр чанга. А тэний яг доолттай хөл болохоор юм. Анчи баг рейнж тэй дураг байсан билүү те. Дангил тавьчих та. Yes. Одоо төчсөн. Одоо нөгөө гиу guys. Яа, одоо гиу штэ. Гиу тайм. Гиу гарч ирсэн. Энэ бол яг үнэ бүр хитэн сайн хийж битэ байгаа зэрэг.
хатгарсан баахан гарна. Одоо за одоо нэг Гати гэдэг гай гарчлаа. Энийг аалчих гэсэн гүн. За энэ уучлаа. Одоо тэнгүү дахиад нэг юм гарна зөөе. Дахиад нэг юм гарна. За энэ гүүгийн наачнаа паттерн. Баггүй байхгүй. За унсан энэ. Одоо дахиад юм гарна зөөе. Тэр мөр мангар хурдан гүдэг гайгаа. А үгүй энд тэрний өмнө дахиад нэг байна тэхүү. Рекрум гинэ гайс. Станц наачи манай тэр хамгийн хоёр нэг сонж гинүү. Энэ үгчэж бас рил босс юм аа сусгүн. За унсан одоо дахиад нэг юм гарч ирэн зөөе. Тэр мөр тэнэг хурдан гүдэг гай. Э энэ. Энэ энэ үрсэг гүйлэх чтэй тэхгүй гайс. Одоо ихтэй энийг бол нүлж гинэ. Эйтэ гоё байна гоё байна гоё байна. Болж ийн болж ийн. За тавийн босс шуу гараад идэх гэнэ. Oh my god. Тэр өсөр фриз цаг төглөө те. Oh my god. Энэ чепи юм үзэж байгаа байхгүй байхгүй. За фризагийн хийдэг скил бол HP-ийн талдаа оронгуудаа буцаад үрдэг байгаа. Yes. Буцаад үрчдэг. За ингэ дүрлээ. Сая 200. Стан явуулна. Тэгээ манай ирэх толгойг зүудэн зүудэр хийдэг гарсан. Тэний юу наалчаар байна дөө. Тэ, байгуул да. Байгуул энэ да. Yes, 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 yes. That's not a problem. Тэшэлтш. Тэр хүн зэргүүд амар чангараад байна. Зэргүүд нэг ч байгаад байгаа юм. Ийм л байна. За, сүүлийн зэрэгээ би босс гарч ирэхэд яа да. Тэрнээс өмнө ядчих тийм зэргүүд айгуу чангачлаа гэсэн. Зэргүүдээ барах тал дээр үйлс болоод ирлээ. За, сүүлийн зэрэгээ бэлдээ. За, гарч ирсэн нөгөө гүүч чата бүр амираа гараад ирсэн. Яа яа яа. Гүү ирсэн. Та ихтэй бүрдэг ан гараад ирлээ. Манай сүүдэн зэрэгт нөгөө талаас ирж гээ. За, ихтэй бүрдэг ан юмсан. Хоёр дахь бүрдэг ан энэ шон дээр сарчих уу? Энэ тууд талдаа юм уу? Аа, за. За, баттер. За, унсан. Маш хурдан унлаа. Дараагийн гай. Рекрум. За энэ ямар хичмэтэй гарч ирд юм бэ? Сайн ч гэж ах шиг ой. What the heck? Да энэ барах нь хөө. Тэгээ дахиад гүдэг гай гарч ирж байна шүү. Барах тагога. За гүдэг гарсан. Тэгээ гайгүй 375k HP гарч ирлээ. Йоо унсан. Йоо. Энийг л даалт юм байна. Чи өөрөө л яг үнтэй амар удаах гэж тийм. Nice. Одоо тэнгуү зэргүүд HP өсөй. Айгүй гүтчих шүү. Яа, за 70 орлоо та гайс. 70 орсон. Хамгийн сүүлийн чаа ийнэ хөвчлөө байж гэнэ гайс. Одоо 70-ийн бостер яа. 70-тэй жоохон мутцчих юм болов уу гэж бодож байна да. 70-ээр бажиж хүлээ. Сүүлийн зэрэгэ бэлдээ. Сүүлийн зэрэгэ бэлдээ. Одоо манай энэ хүний дэмжиг харал та. Тэ чи бүх хэрэгс толсон. Ингээд ингээд юм байгаа. Яа, 70-ийн гүү. Яа яа. Барлага байна уу? Талхийг алгаа байна уу? 2 сая таа гарч ирсэн. Тэргүүдэн ч бас багтж байгаа. Please. Please. Галтыг нэм хурдан халаадсан да. Яач ба. Аха. За, эхний бүрдэг юмсан шуунсан шуунсан шүү. Сүүдэн зэрэгт очиж байгаа. Сүүдэн зэрэгт очисоор байгаа. За, баттар гарч ирсэн. Бас гүйчдэг гай. Унсан. За, чайн, бүх чайн тулсан. Ерөөсө дэмж хэд вэ? 22260 байна. Сүүдэн зэрэг мөгөөд мөгөөд явж гинөө. За, рекрум гарч ирсэн. Тэр HP. Баггүй баг. Кэскас рекрумыг алчмаар байна. Түл гүдэг гай. Гүдэг гай нэг энэ хам авилуу явчих юм бол тэгэл. Энэ хавас л гүдэг гай төрүүл тэгэл дуусаа л та. За. Төрүүлэрэ төрүүлэрэ гэс төрүүлчих гэс төрүүлчих гэс төрүүлчих хүнээ. Гүдэг гай яваа. За, төрсөн. Гүдэг гай гэлдэг гай. Аах, тэр хүн манай сонч гинэ чинь үлцсэн шүү дээ. Амар болсон шүү манай ч. Атгалчих. Тэгэл босс бол наач үл ятмэлхэн шттэ. За маа ингэ тулсан ингэ. Йоо за далын гүй унсан гайс. Унсан байт юм аа далын босс. Одоо гүй гарч уусан арай л алхаад дараалсан болох гэж шттэ. Аргон бай. Найс найс. Аргоныг авчихгүй үү. Тэ юмгаж битгүү. Сүдэн зэрэг гарна аа. За аргоныг авчих та. Ийзи авахгүй үү. Аргон аргоныг л аа. Түгчих тэр араа. Шилдэ яга зүхгүй нөхөй. А шилдэ бүр барь дуусах та зүд юм уу чи? Алло, пасаад эсэнд дурак юм. Гинт яа юу болчихоо. Гинт яа юу болчихоо. Гайгу хаа. Гайгу байлгүй дээ. Өөлөр дэмж харах уу? Дэмж. Оо, дэмж хараагай. Тотал дэмж тэр баруун дээр гайс. Нэг бэл юм болсон биз гайс. Миний үзүүлсэн дэмж. 400 мянга ч бит ээ. 300 болсон.
хангалтаарч нөө. Бат. За найс шүү. Яг энэ удаа энэ хэрвээ энэний оронд гүй байсан бол ингэ дуусаасан юм шүү, тэ. 4 сая 400 фриза гарч ирж байгаа гайс. Ха. Өөрөлт яаж уусаа барахгүй болоод ирчлөө. Цэргүүдээ одоо барах дийлэхгүй болоод ирчлээ шүү. Тэгсэн ч одоо ийм амар фриза гараад ирэх юм. Одоо шиг талдаа оронгоо тусаа нөхөө зүгээр гүг явчихсан зүтэй. Тийм л таа. Яг энэ өнгөнд цусаа нөхөхгүй байсан болвол усвал усхаар л санагдчихээн. Барчих юм уу? Аа барахгүй ээ. Энэтхэ ингээд зэрэг сурдан гүдэхгүй арайч хурд яваад гэсэн чинь. Одоо цусаа нөхчих чинь. Түнс шоуг нь. Тийм өнгө цусаа нөхөхгүй л өнгө барахаар юм шүү. Нэг юу хүнээ одоо би нэг би хүнээ зөөгөө зөөгөөд зовж барах байхгүй. Тэнгүүд одоо энэчнээс ингээд энэ зэрэгүүдээ барахгүй. Яа. Яг хоо манай нэг хүн өгнэг моногчтой байсан бол яг хөө зөөгөөд хангалттай ийз хурд барна л та. Моногчтой гэдэг чи би нэг хүний зөөгөөл амар олон хүн тавьж болж байгаа тайлах болчих واخгүй юу. За ингээл бардх юм байжээ. Ингээ 100 давуулаад дуусчихсан юм даа гайс. Энэ нэг ийшээ гүүгээд нэг 106 7 барин амар руу чорч магадгүй бах. Эцэгээ дундуура станаа өгөх байх штэ гайс. За нэг 105. За зөрөн 106 да энэ ийшээ ортол нилиг раунд өмөрөн. За тэгэл одоогийн миний макс энэ л байгаа юм байна. Тэгээ одоо тун утхгүй гайс том аптед гарч ирнэ. Тэр аптед дээр юу нэгэс юу байна аа. Юм цуглуулна. Трейдүүд цуглуулна. Одоо бол надад гайс трейд цуглуулах ямар ч боломж яахгүй гайс. Би трейд цуглуулж болох би бүх юмудаасаа авдгаа авцсан. Одоо авнаггүй би левлээсээ авна аа эсвэл чаленж дээр би хүлээн. Өөрөө одоо өөр сонголт байхгүй гайс. За тэгэл хэллээ. Аптед гараад тэгээ трейдер хүмүүсээ сайжруулчих тэлээ. Хитэй нэгэн цагт тэгэл нэг ахиж нэг үзэндэг айс 100-ийн боосоо бардаг болтой тэгэл үзэндэг айс. За тэгэхэд энэ хөтлөцсөн бүгэмэстэ баярлалаа тэгэт дараагийн бичлэг уулзлаа түр баяртай гайс. Бай бай.